За үзэгчдээ, бид нар одоо хотын одоо Или орчин үеийн ухаалаг эрүүл мэндийн хотхоноос та бүхэнтэйгээ золгож байна. Энд одоо Илигийн одоо маш олон сүүн сүүн бүтээгдэхүүнүүдийг одоо үзлээ. Манай сэтгүүлчид зарим гэдэд явж байна. Үнэхээр их сонирхолтой, гоё байна. Зарим бас амтлаарай. Илигийн сүү заримгийг өнөөдөр үйлдвэр дээр нь танилцж амсаж үзлээ. Үнэхээр амт бол яг цэвэр сүү, ямар нэгэн элдв холц байхгүй. Зөвхөн сүү сүүн бүтээгдэхүүнийхээ яг амтаараа байдаг. Тараг бол үнэхээр амттай байна. Тэгээ Улаанбаатарт ууж байгаа яг гэрийн тараг шиг л тийм амттай, сайхан байна. Илийн сүү сүм бүтээгдэхүүний хувьд бол бас л ингээд дотроо бодож ирж байгаа шүү дээ, тий. Гэтэл ингээд маш том үйлдвэр, дэлхийд ингээд хоёрт ордог, Азда нэгт ордог. Тэгээ инновац болон патентаараа ингэж яад юм бэлээ. Нэгт нэг хоёр дугаар байранд орд юм бэлээ. Тэгээд роботууд ажиллаж байгаа нь маш сонирхолтой санагдсан. Нэг цагт ингээд 40 мянган сүү савлагдаж гарч ийн гэдэг бол бидний хувьд ингээд вау гэж ингээд соёлын шок болохоор тийм зүйл байгаа байхгүй юу. За, тэгээд за мөн хамгийн авууштай тал нь зөвхөн өөрсдийнхөө ажилчид, ард иргэдэг гэхгүйгээр олон улсын болон дэлхийн хэмжээний маш олон тэмцээнүүдэд ивент тэтгэгчээр ажиллаж байсан нь бас хамгийн таалагдсан зүйл. Тэгээд ингээд тэднэрийгээ ингээд жаазлаа тавьсан байгаа нь бас үнэхээр дэлхийн хэмжээний үйлдвэр юм а гэж харсан байгаа. Тэгээд сүүсэн бүтээгдэхүүнээс нь бас амталж үзсэн, маш гоё амттай. Зөвхөн ингээд чихэрлэг гэхээсээ илүү бас эрүүл мэндийн бүтээгдэхүүнүүд нь байгаа нь бүх иргэдтэй ээлтэй маш гоё үйлдвэр юм байна гэдгийг харж авлаа.